та түүн дор дөрвөн ном байхаас гэж. За энэ үлдсэн түүний 6 нь явчихсан шүү дээ. Одоо 4 номд үлдсэн шүү дээ, тийм ээ. Түүн дор дөрвөн ном байхаас өгүүлэхдээ мэрэгэн нь ямар мэт хөтөлсөн зэрэг дор мэрэгэн хийгээд хөтлөхийн зэрэг дор мэрэгэн гэсэн. Одоо хөтлөхийн одоо зэрэг дестралтаа мэрэгэн хийгээд утхыг шавийн оюунд хүргэхдээ урам болоо гэж. За нэгүүлсэнгүй номыг үзүүлэхийн сэтэл нь ариун бөгөөд өргөл хүндлэл тэргүүтэнд олц хүндлэл тэргүүтэнд ор одоо метавор гэж харал үгүй нэгүүлсэнгүйгээр бүхнээс өдөөгдөөд үзүүлэх болоо гэж. Бодовийн айлдвраас жангаваад лимон бүү юу төдий номыг номлох түн номлох нэгийг одоо үйлдээд сайн болоо нэгийгч өөрийн дагир жид мань ингэж та хүлэн авч байгаагүй л гэсэн. Дагир жид гэдэг нь ер нь дагир жидлэн гэдэг чинь одоо яг миний мөхийлэн барьна гэдэг чинь хүний өгсөн ямыг хүлээгээд авах юм бол дагир жидлээ л гэсэн юм тийм ээ. Тийм учраас бол дагир жид мань ингэдэг хүлэн авч байгаагүй гэж. За амтэн энэлт дороочсон үгүй нь байхгүй. Хэмээн зарилгасан адил нэг зарилгасан адил нэг хэрэгтэй мөн байна гэж имбарта гэж мөн байна. Зонжэний гэж. За хичээл сэлттэй бусдын тусад дор дуршил баттай болоо. Үйлслийг төвчих нь дахин дахин номсноор үл алжаах бөгөөд номлохын хатуучлыг төсвөрлөх болоо гэж. За лагманы гэж үлдсэн нь бусдыг даган барихын эрдэм бөгөөд гэж. Одоо үлдсэн дөрөв нь бол бусдыг даган барихын эрдэм юм аа гэж. За тэрэн чинь хэмээн чадагч нар гэж. За бурхныг бол чадагч гэж хэлдэг. Тэгм өөрийг одоо нисмансыг дарж чадсан гэж. Чадагч нар хилэнцгийг усаар үл угаах юм гэдэг. Хилэнцгийг усаар угаах угаахгүй. Аа. Вангийн үуч нь тэгээд одоо яг Чувангийн үуч одоо хилэнцгийг усаар угаахгүй юм. Аа. Ван ши байгаа шүү дээ. Тийм хамгийн эхлээд бол Бомби ван тийм ээ. Буван доторч жүжиг байгаа шүү дээ. Тэнд орсон чуван гэж байгаа шүү дээ. Ер нь бомбын буван чүч гэж бүгдээр ингэ чуван гэдэг гэж яддаг шүү дээ. Тийм. Тэгээд энэ дээр ч одоо бид нар ч усуугаа гараар шин машин одоо амсч намсаал ингээд тэний үүлийг нь зарлаа гэж бодоорой л гэдэг байгаа шүү дээ. Ойлгох ойлгохгүй. За хийндүү энэ төр хийндүүгийн одоо шашинтнууд бол ганг мөрний усанд оронгоод одоо энэ үүлийг нь зарлаа гэж үздэгч гэдэг юм уу те. Одоо христийн шашинт ч гэсэн бас нэг аршин машин шиг юм бас тараагаад баг шиг байна. Тэгтээ зэрэг дэдийн ирмэжийн яг одоо орлоодой ч юм чүү гэвэл бас мундаг байх л та тийм ээ. Тэгж бодвол түүнээс бас л сайн яах юм бол бас л дэгва чүйс түүлэхгээ л байгаа шүү тийм ээ. Тэгин түүнүүдийг ба за сайн ажиглах юм бол тийм биш л тийм үү хамаагүй. Энтэйгээ галлах юм байхгүй. Түүнүүдийг ба чүй юм хэвш л. За чадагч нар хилэнцгийг усаар үл угаах хийгээд. Амтны зовлон гараараа үл арилгах дор гэж. Амтны зовлон гараар арилгах байхгүй юм. Толгой дээр нь мутраа буулгаад байгаа шүү дээ. Тийм энэ чинь амтны зовлон арилгах гэж байгаа юм арилгахгүй. Ер нь ямар говь өвтэй юм ингээд. Юу л өгөх вэ? Амдууг энийг лам тагс ингээд далаа өгч байм байдаад байдаг шүү. Нэг одоо хүмүүсийн ачмат завхлаа айц тавьдгүй юм байсан. Тэгээ би энэ сагж нэрлэнж юм одоо помпыг бол хүний толгой дээр тавиад тэгээ тэрвэр одоо айц очно гэж бол байхгүй гэдэг. Яг юу вэ? За нийжийн дагаа шанда боминд гэж. Өөрийнхөө онлыг бусдад бол юулахгүй гэж үү? Өөрийн онлыг бусд юулахгүй юулахгүй. За гэлэн сахил махил өгж байгаа ч одоо ингээд сахил төрсөн гэж мэдэрэл их чинь тэр хүний одоо жүд дугаа гэлэнгийн сахил чинь нөгөө хүний одоо юулагдж байгаа биш үү? Наахтай энэ дагслахих юм бол чой хор дээр чинь чой чинь хорлоо гэж ярьдаг шүү дээ. Энэ хорлоо гэж хор гэдэг чиг эргэж байдаг. Бурхан багшийн одоо үндсэн гэлэнгийн сахил төрөөр тэгээд тэр гэлэнгийн сахил айдсан буугаад төрөөр тэгээд цаашаага ингээд тэгнээс нэгдэл ингээд тэр гээд нэг одоо хүний үндсэнд байгаа нэг юм чинь бусдад очиж юулэгдээд байгаа юм байна тийм үү? Гэхдээ цаад хүнийх нь юм байхгүй болчихгүй л дээ. Мэдээж нэгнээс нэгэнд юулэгдэнэ шүү дээ. Тэгж байгаа юм уу? Гэлэнгийн өөрөө одоо гэлэнгийн сахилтай хүн бусдын гэлэн сахил өгтөө зэрэг чинь тэр хүний одоо жүд дугаар тэр гэлэнгийн сахилаас чинь данж тэр хүний гэдэг нь сахил төрнө шүү дээ тийм үү? Тэгэл дүн тэрш өөрөө дүнгийн юмтай одоо нэг номын дүн товлцсон болоод нөгөө хүнд одоо уншаад өгтөн. Тэр хүн сонсон гутал тэр хүний жүдд бол тэр одоо номын одоо дүн товлсон шүү дээ.
Тэгэхээр тэр чинь нэгэн дагаа шандаа бол боо мөн үгүй шүү. Аин тэ бол арай өөр л юм. Тэгээд тийм сайн бодвол өөр л юм. Тэгээд нэгэн дагаа шандаа байна тэ гэж. За чойны демба дамбис долбар зад гэж. Чойны демба дамбис. Заавал чойны ном ямхт айд эсвэл хоосон чанар үннийг үзүүлснээр бол гэтлэхэн зохионоо гэж. Хэмээн зарлагсан мэт бусад дор мөр эндүрлгүйг үзүүлдээд даган барихаас ангид гэж тийм ээ. Тэрнээс ангид хилэнцгийг усаар угаах тэргүүтэн үйлдэнэ гэж бол байхгүй ээ гэж. За тэгээд энэ бусдыг даган барьдаг ном дотор бол дөрвөн ном байдгаас хамгийн ихнийх нь Марай Хава гэж байна. Өгүүлэгтэй мэрэг нь тийм ээ. Одоо нэг гэсэн заа харгацсан сайт яа гэсэн. Ямар мэт дийм гэж хөтөлсөн зэрэг дор мэрэгэн хийгээд гэж. Өөрөөр хэлбэл ном хөтлөж байгаа бол тэр номоо хөтлөхтэй их мэрэгэн. Тэгээд дон дүлжаан лоолоо жилваалаа соваа уухтай тэр номныхаа утгыг Шавийн хаан оюунд нь хүргэхдээ тийм оюу ухаанд нь ойлгуулахдаа соваа уух шиг уран их одоо гоё зөв ойлгуулдаг гэсэн. Ийм байд ийм хүнийг удаа яхах нь болохоор Марахаа гэж хэлнэ гэж. За зева гэдэг нь бол нэгүүлсэнгүй сэтгэлтэй гэсэн үг шүү дээ тийм ээ. Чой домбын гүнлэн дагаа гол нь голн зева гэдэгтэр голн юу гэж хэлэх юм гарч ийн өгтөө зэрэг номыг үзүүлэхийн сэтэл нь ариун байхыг ил хэлнэ гэж ариун байхгүй юу. Өөрөөр хэлэх юм бол олдс хүндлэл тэргүүтэнд харалгүйгээр нэгүүлсэнгүйгээр бүхнээс өдөөгдөөд домбоо гэдэг чи үзүүлдэг заадаг тийм байх юм бол зева гэдэг эрдэн бол одоо бүтнэ гэсэн. За тэгэл энэ дээр жишээ одоо авсан байна тийм ээ. Марахава зева хоёр орцсон тийм. За тий бодовын шална. За бодово бол юу гэж альцсан бэ гэхдээ зэрэг жангаваад жангавагийн багш нь лимон бүү юм байна. Тэгээд жангаваад бол лимон бүү юу төдий номыг номлох нэгийг үйлдээд гэж. За юу л одоо ямар л ном заага зааж өгөөч гэдэг бүгдийг нэг заагаад өгсөн. Тэгээд хариуд нь нэг тексо гэдэг нэг үгийг ч яах вэ? Дагирч хэтэлж байгаагүй гэж. Хүлэн авч байгаагүй гэж. За нэг тексо гэдэг чинь ер нь бол сайн болоод гэсэн үг тэгээ яг үндэ бол баярлалаа талархлаа гэсэн үг шүү дээ тийм тэгсөө тэгсөө гэдэг чинь сайн болоо сайн болоо гэж таа бүгд баярлалаа талархлаа гэсэн үг шүү дээ тийм тэгтээ зэрэг бол жангаваад лимон бүү багш нь юм жангава шавны юм байх тийм жангава хичнээн ном альтангууд лимон бүү юу төдий номыг бол номлох нэгийг үйлдэсэй гэж бүхэл одоо номыг заасан тэгээд хариуд нь нэг удаа нэг баярлалаа гэж хэлхийг ч хүлээж аваагүй гэсэн тэгтээ зэрэг юм одоо эд хөрөнг тийм ээ одоо юм авах битгий хэл лексо гэдэг нэг үгийг ч гэсэн хүлээж аваагүй. Яагаад хүлээж аваагүй юм бэ гэхдээ тэр даваа нэмтгва мимба мэд гэж хэл тэр үгтэй үсэн. Тийм ээ энэ л доройтойгоо амтин гэж байхгүй л гэж. Энэ л доройтойгоо амтин гэж байхгүй юм шиг. Бүх амт нь хөөрхий зовлонтой байгаа. Тэдгэрийг зовлонгоос нь гаргахын тулд гол арга нь юу байх вэ? Ном. Тийм учраас номыг бол хэнтэч хамаагүй номлох хэрэгтэй. Тэгтэн бол одоо хариуд нь ямар ч хүндэж ямар ч хариу харахгүйгээр бүгдээр нь номлох хэрэгтэй гэж ингэ зарилгэсэн сүмэн сүмэн зарилгэсэн адил нэг тийм ээ энэтийн адил нэг хэрэгтэй мөн байна гэж ийм байна шүү дээ гэж. За 3 дугаархан зонжэ гэж байна тийм ээ зонжэ гэдэг нь кичээсэлттэй хичээлттэй л гэсэн хичээнгүй л гэсэн бусдын тусад дуршил баттай болоо гэж бусдын тусад дуршил баттай болоо гэж бусдын тусаа хийхтэй их дуртай тэр дур хүсэл нь бас их баттай тийм байдаг байх юм бол хичээлтэй зонжоо болчихно гэж. За Джо Бама гэдэг нь үйлслийг төвтсөн гэдэг нь дахин дахин номлохоор бол үл альжаах богод гэж. Тэгээ ойлгохгүй дахин дахин номлох хэрэг гарна шүү. Тэнгүүт нэг хоёр яриад за яасан юм ойлгохгүй. Ингээд одоо ингээд уурлаг уцаарлал эхлэх юм бол яах нь Джо Бама болж чадахгүй юм тийм ээ. Джо Бама гэдэг нь дахин дахин номсноор бол үл альжаах богод. Өөрөөр хэлэх юм бол Д гэдэг чинь ардталт нь ардлынх нь бол тэрнийх нь нотлогоо юм айлс ижил утгатай юм явьж байгаа шүү дээ. За өөрөөр хэлэх юм бол номлохын хатуучдыг төсвөрлөдөг тийм л юм байх. Ном заана гэдэг бол их одоо Сэмбрэ гисмд бол багш нар бол тэгж л байгаа шүү дээ. Ер нь бол одоо нэг хүн бол ингээд дүүрэнээс ахгуулаад ингээд за парчин заадаг хүн бол ингээд парчингаа ингээд байнга зааж байгаа. Энэ жил одоо нэг хүн дондон жуу зандааныхан нэг дондон жуу зааж байсан бол дараа нь өөр зандааны дараа жилийн дахиад нөгөө дондон жуу зандаас дээшээ яваад нөгөө өөр нэг усууд төрөйдөр шүү дээ тийм ээ тэгэнгүү дахиад нөгөө дондон жуу байна заа.
Тэгээд нэг юм хичнээн олон дахин заасан ч гэсэн тэрэндээ бол өөсөх юм байхгүй. Тэгээд ер нь өглөөний 8 цагаас бараг 7 цагаас шахуул битий эхэлтгэн шүү дээ гомч. Өг зарим нь бол өглөөний бараг 7 цаг гэж байгаа. За 7 цаг гэхдээ бараг машин дээр аралах чинь. Тэгээд ингээд араараас ингээд ухсараад бараг голоор нь бараг бийцэх зайгүй шахуул байж байгаа шүү дээ. Өдөр нь 12-аас нь хоол ой чинь орой нь нэг 5-аас нь хоол ороод хоол ирэх ба 5-6-гийн хооронд 12-аас 1-ийн хооронд л нэг хаос байдаг. Одоо босод үед бол ингээд бас ингээд зам явсан. Тэгээд бодвол ч одоо өглөөний одоо 8-аас эхлэх гэж бодож тийм ээ. 8-аас 9-ийн хооронд нэг явчлаа. 9-оос 10, 10-аас 11, 11-аас 12. За 12-аас 13-ыг орхилоо тийм ээ. 14-оос 15, 15-аас 16, 16-аас 17. 17-оос 18-ыг орхилоо. 18-аас 19. Багаас хор бараг дараа 8 хүртэл бараг бит явж шээ. Чи өдрийн бараг бүтэн одоо 9 цагийн турш бол хүнд нам заах юм шээ. Тэгэхээр ингээд тэр халуун газар тэр олон хүн ороод ирэхээрсэн бүр бөгчөө. Тэр өрөөнүүд нь ийм том өрөө бараг байхгүй шээ. Тэгээд тэний тал шиг ч юм уу тэгээд бараг их хөл байгаа шээ. Тэрний тэр бол хонд явж бас хийж лөө. Тэгээд л хөлс нь гоожвол ингээд энэ ирүүнийх нь хөлс нь туслаа. Аниг алчуураа ингээд хөлс нь сайн шатарчаад. Хажуудаа нэг халуун савн тэгээд боссоо шүү дээ. Манайх сайхан сүвтэй цаймаа энэ тэр ариг мариг байхгүй шүү дээ. Сүвтэй цаймаа байхгүй шүү дээ. Хажуудаа боссоо ус дагаад халуун савд игээд өгсөн. Тэгээд хаяа шамдар нь босч нэг хайганд нэг хийж байгаа. Тэгээд нэг жоохон боссоо суучаад тэгээд тэгж ном зааж байгаа шүү дээ. Тэр бол үнэхээр чадмын гажтыг бол үнэхээр содлж байгаа. Тэгээд шүн нь өөрөө номоо үзнэ. Бас тэр чинь тэгээд өглөө эрт босч номоо үзнэ. Гэнэ толсон гинэгээ багш байсан. Тэр багш бол одоо өглөө 3 цагаас ч хүмүүс таврынд явдаг. Таврын гэж нэг гал зуухны ажилд явдаг. Байсаа одоо бол 5 цагаас болцсон гэсэн. Ятны үед л өглөө 3 цагаас явж байсан. Өглөө 3 цагаас явхад гэрэл насцсан. Босоод сууц номоо үзэж байдаг. Тодорхой уншлага авчаа номоо үздэг. Тэгээд үзээ тэгээд байж байгаа бол орой болоод ирсэн хамгийн сүүлийн хүн унтахад бол унтаагүй л байдаг. Тэгээд шөнө одоо хэдэн цаг ч унтдгийг 2-3 цаг унтдаг юм уу? Тэгж ном үзэж байгаа шүү дээ. Бид бол ном үзэхгүй л байгаа. Яраас бид бол ном үзэхгүй байгаа л гэсэн. Ном үзэхгүй байгаа л гэдэг ойлгочтой болчихлоо. Тэгээд энэ чинь бол яраас өглөө 5-6 цагаас нэг өглөөний цай цогтдог л байдаг. Тэгэхээр өмнө нь бол 5 цагаас босцсон. Тэгэл аль хэдийн одоо уншлагын програмд уншичаад ном маа чэйжлээл ингэж байж байна шүү дээ. Тэгэл 6 цагаас цай цохингууд очиж цайгаа авч ирчээ. Тэгэл ном үзэж байгаа л нэг битинд явуул явчаал. Тэгэл 9-оос хурал чойр цохно. Тэгэнгүй 9-оос чойр дээр очиод 11 12 хүртэл бараг чойр хэлцэж байгаа. Тэгэл гарч ирээд өдөрний хоол идчихээ. Тэгэл нэгээс битинд явна шүү дээ. Тэгэл аягуул гарч ирээд 2-оос битийн орно. Тэгэл ингээл хурж ирээд ном маа чэйжлж байтал орон чойр болно. Тэгэл орон чойр чинь дараа нь явтаа үед бол чойр дээр чинь 10 дараа нь 12 литр үргэн шүү дээ. Тэгэл аягуул төгийн үеэр бол заа нэг чойр дээр нэг 10 хагас хүртэл байдаг чинь 10 хагасаас гараад гэхдээ ирэл номоо тавиад 11 гэж багт төгөл лавлуур хэлчин тэгэл лавлуурчны 12 нийгмиг үргэлж тарах шүү дээ. Тэгэл лавлуурас ирчээд гэхдээ ирээд нөгөө нэг бол үдсэн юмнууд дээр лавлуур гэдэг нь татлага авах гэж байгаа юм. Ирээд тэр мөрийг дахиж үзээд номоо дээр сарж марж байгаа. Тэгэл өглөө эрт босоо зарим нүдэ чэйжж мэжлэх гээд ингэж яваа шүү дээ. Монголд бол ерөөсөө ном үздэг хүн бол бараг байхгүй болсон ч хөөдөө. За бодовийн айлтвраас 3 суртгаал хийгээд за тэр ямагтыг онсон хийгээ. Тэр ямагт нь хоосон чанарыг л юм да. Тэгээ хоосон чанарыг онсон хийгээ. За нэгүүлсэнгүй луга 5 гол нь мөн гэж. Энэ 5 бол гол нь мөн юм а гэж. Бидний багш Шан Зүн бүхэнд олонтой сонссон ч байхгүй. Үйлслийг төвчгэн ч байхгүй учраас ачийн хариуг нуглах жагваа гэдэг юм. Нуглах гэсэн. Ачийн хариуг нуглах нэжгээдийг үлдэх нь ч байхгүй бөгөөд үрдэх тав байснаар өмнө нь хэн байсан тусалж байсан гэж. Дүнаа гэж өмнө нь хэсэг тийм. Сүү ядвалаа гэдэг нь сүү гэдэг нь хэн байсан дор тусалж байсан. Нямдон гэдэг нь ням багшид өгүүлэгтэй мэрэгэн огт байхгүй гэж. Ээ мэд гэж огт байхгүй. Яншид ирээч идваяа гэж. Одоо
Яншит өвлгийн номлол гэсэн үг тийм. Яншит өвлгийн номлол нэжгээдийг үлдэх нэ ч энэ бүхнээр одоо ойлгохгүй хэмээхээс мишидэ гэж өөрийг мэдэхгүй бөгөөд тав байснаар хэн ойрцсондоо тусалж байсан болоо. Байсан тусалж хэн ойрцсондоо тусалсан хэмээн дарилгсан болоо гэсэн. За тэр айдлын бэлэг чанар зогор цаваа гэхдээ бүрэн гүйцэд нь цагийн эрхээр олоход бэрхтээ боловч эрдмийн хувь их хийгээд бишээ гемийн хувь их хийгээд гем эрдмийн хувь нь тэнцүүд мэдэн баадаг үл шүтэх хийгээд эрдэм илүү тийм эрдэм илүү эрдэм үлэмж гэх юм уу та эрдэм илүү нэг дор шүтэх хэрэгтэй гэж зарилгасан болоо. Тэр метийн нэг гэтлхийг бүтээхийн багш нь аштийн хэргийн думан тийм э хэргийн ёзоор мөн ухраас багшиг шүтхийг хүсэгч нар бэр тэдгэрийг мэдж үлдээд бэлэг чанарлуугаа төгөлдрийг цолгоолаа гэж эрдж хайхад шамдаж үлдэх хийгээд шавийг шүтхийг хүсэгч нар бэрч бэлэг чанар тэдгэрлуугаа төгөлдр дамбарж яваалаа гэж төгөлдр болоход шамдаарай гэж баддоо гэж шамдаарай. За тэгэхээр бодовын айдвараас бол ер нь одоо сая чинь 10 юм ярьсан шүү дээ. Тэгэд энэ 10 юмнасаа гол нь аль юм бэ гэхдээ зэрэг бол 5 юм гол юм аа. Лавасүм. Тэгээд энэд доголсон байх хэрэгтэй. Нинзэваагд нэгүсэнгүй сэтгэлтэй гэсэн их хөлгний одоо лам ухраас нэгүсэнгүй сэтгэлтэй байх хэрэгтэй. Энэ 5 юм бол гол юм аа гэж. Тэгээд энэ 5 гол байдгийн жишээ юу юм бэ гэхдээ зэрэг жишээлх юм бол бидний одоо багш гэж байна тийм ээ. Бодовын гэгэний одоо өөрийнх нь багш нь байна. Лон Шанцун гэж хүн байсан гэж. Шан нутгийн одоо зүүн гэж тойнд гэсэн үг шүү дээ тийм ээ. Ер нь бол төвдгийн лам нар голцоо ерөөсөө юу шүү. Нутгаараа дандаа нэгэлгэсэн байх. Дандаа одоо богдлоо мөхтөл зонхоо аа гэж байна шүү дээ. Уг нь бол нэр бол усан даваа шүү. Гэтэл бол одоо цонгны ам гэж төрүүлж байгаа зонхоо. Тэгэл одоо Эрендава гэдэг чинь шонуул одоо гэдэг. Тэгтэл бол нутгийн Эрендава нутгийн хүн учраас Эрендава. Одоо энэ бодовын гээ чи бас өөр нэртэй. Тэгэхээр бодоо нутгийн хүчээс бодоо. Бондон жалвийн жунаа чи яг уулцоохон дом байрын бүчигээд яваад байдаг тийм. Уг нь бол жалвийн жунаа шүү дээ тийм. Гэтэл бол бором нутгийн хүн учраас бором нутгийн багш учраас бором дом багцсан. Одоо энэ шан зүн гэдэг нь бол шан нутгийн зүүн гэдэг нь одоо нэг гэлэн хүн байх нь шүү дээ тийм. Зүүн гэдэг чинь ариун сонголтод ариун тоо юм л гэсэн үг шүү дээ. Ариун сонголтод юм шүү. Тэгээ шан зүн гэж болж байна. Шан нутгийн одоо сангартал гэсэн. Тэгээд энэ хүн болов гүнла мандтай багч бүхэнд олонтаа сонссон ч байхгүй гэж. Да олон номыг сонссон тийм мандтай юм уу гэв тийм байхгүй. Да үйлслийг төвчгэн ч байхгүй учраас гэж. Үйлслийг төвчнэ гэдэг нь одоо олон дахин номлох интэрт бол тэгэл байхгүй юм шүү тийм ээ. Дахин дахин юм асуувал тэгээд загнуулах юм шүү. Тэр нь бол аюу олон юм асуудал. Түрүү ойлгоогүй юм одоо тэгэл тэргээд бодовын гэгэний гихтэл тэр одоо нэг чад хаваа биш тийм ээ. Чатхаваа ч тэр юуны лоджин цэгжтмагийн нэг тал лоджин цэгжтмагийн нэг одоо нэг шүлгийн чөлөө олчихвол тэгэл тэрий чи хараа тэр шинэ нэг одоо ялагдл бүгдийг одоо ял бүгдийг устдаг ялагдл бүгдийг өөр дээр аав тэгэл өөрөө бол ер нь маш одоо доод газрыг барьж байх хэвээр гэсэн тийм нэг шүлэг байдаг шүү дээ тийм ээ лоджин цэгжтмагийн тэрийг үтчихэл тэгээд одоо их гайхаад тэгээд уг нь их гой санагдаад одоо ерөөсөө бүх ялтыг усандөө бүх ялтыг өөр дээр аваад ер нь бол баг өвсний үзүүрээс доошоо усны урсгалаар техникийн үр дүр тийм л намд орлого явах хэрэгтэй гэсэн юм. Тэгэхээр энэ тэгээд гайхаад хүмүүсээс асуусан чинь усууд сайн мэдхгүйсэн гэж энэ ер нь их хөрийн ном уян болох шиг л сайн мэдхгүй. Тэгээд энийг мэддэг хүн байх гэсэн чинь бодоо ингэ гэж хэлсэн дээ. Тэгээд бодоо ингэ гэж дэрч очоод намд суусыг гэж байна. Тэгсэн чи бодоо ингээ чи гаад нь шүмбаа уях байхаа шүмбаа. Тэгэл голцоо бол одоо нөө саяын ош одоо тэр нянса жанса тэр гүтээ одоо тэр ер нь их баг хөлгийн нийтийн одоо тэр дөрвөн үнэн 10 10 шүтэн барилга тэр гүтэн тэдгэрийгэд номлохоос биш. Одоо тэр тэгва түмэнгийл юм номлохоос биш. Яг энэ тэгчин түм маян би одоо тэр ложин гэдэг чинь тэгчин лож шүү дээ тийм үү? Тэр чинь яг тэгчин түм маян би юм. Тэрийг бол ерөөсө нэгч тэр сүнчэн дээр нэгч үзэхгүй байгаа гэж байна. Тэгээд хамгийн сүүлд нэлээ хэд хоног номдсоож байгаа дээрээс болохгүй болохоор нэг өдөр суврагны тэнд хүлээж байгаа. Яг нэг
ном номлчоор тэгэл буцаад гэрээд явахдаа нөө соврыг тойроод авдаг юм байна. Яг тэр соврын хүндэд нотож байгаа түрээд тэр гэдэг юм. Газар нь өөрийнхөө одоо нэг чойхон гэж газар дэвсэн. Тэгээ та энд нэг төр саадахгүй юм. Тэгээ за яах вэ гэдэг төр саадахтай ганцаг нөгөө ном үзүүлээд энэ ном юм. Одоо их хөлийн ном нөгөө шүү. Энэ номны барайвт ер нь санжиж байгаа юм байна уу гэж асуусан. Тэгтээ тэрийг бол нөгөө лам үзээ барайвт нь санжиж байгаа юм байгаа байгаа. Тэгээ яг тэр тэгэл асуух үед бол би танаас нэг юм асуух таагийн шин талраач гэсэн чинь ярих ёстой хамгийн юмнуудыг бол төрөний тэр номын суудлын дээрс ярьцсан. Одоо бол бас яриа байхгүй гэсэн гэж. Тэгээ гуйж байж тэнт тоолс олгсон гэж. Тийм өрхөө маяг ил юм л да тийм. Жоо содва яа мэдвэс гэж. Тэгтээ бодова ингээгээ өөрөө бол гайгүй байсан байх л та. Тэгээ энэ шанцсан багш нь бол ер нь бол өөстийг тэвтсэн юм бол ер байхгүй гэсэн гэж. Тийм учраас бол лайн тэндөө гэж ачийн хариуг нуглах нэжгээдийг үйлдэх нь байхгүй гэж. За хүн одоо ингээд хичнээн юм ингээд өгч байхад одоо за баярлалаа энэ юм бол байхгүй гэж байна шүү дээ. Ер нь ачийн хариуг бол нуглах тийм юм бол байхгүй гэж байна шүү дээ. Гэвч яг хөөхтэй зэрэг урдлын тав байсан. Тийм цөтмжил аваатай, цахи самартай, дэгэн жил аваатай, шарав жил аваатай, тонтоголцсон. Тэгээд яг нэг үсэнгүй сэтгэлтэй байсан учраас өмнө нь хэн байсан тэр болгонд бол тосч байсан гэж. За Няндан хла нэг нутгийн багш. Бас нэг лам бай, тэгвэл Няндан. Тэр хүнд бол за Марайхав аваад ерөөсөн байхгүй гэж. Хүнд одоо юм ойлгуулна гэж бол ерөөсөн байдгүй л юм байна л да. Тэгэл уг нь бол мэдээд үүдэг, тэг хүнд ойлгуулж чаддаг юм байдаг шлээ, тийм үү? Одоо юм заах арга мэдэх. Яншид гэдэг нь бол одоо өвлгийн номлол гэхдээ тэр баахан өвлгийн эзээр юм хүм өргөчлөө. Тэг дараа нь ном номдох хэрэгтэй шээ, тийм үү? Дээрүүд бол бурхан багшийн үүд чигсэн айл очоод гүнцэг зоо гүнц бадра хайгаан бариад гүнцгийн одоо гүн шүү дээ тийм ээ. Тэгэл гүнцэг өвлгийг дараа нь тэр өвлгийн эзэд бол ном номлох ёстой гэдэг байна шүү. Тэрс яншид гэдэг байна. Яншид. Тэгэхээр өвлгийн номлолт нэжгээдийг үйлдэх нэж одоо нэг юм жоох юм хэлчихэл одоо ярьчаа тэгээ нөгөөх нь нөгөө хүмүүс ойлгохгүй шүү дээ тийм ээ. Тэгэнгүүт л ди гүнжис дайраа мего гэж. Тэг энэ бүхнээр бол одоо ойлгохгүй ээ. За жоох юм ярьж байгаа. За та нар ойлгохгүй дээ. Ийм их юм яриад ингээч та нар ойлгохгүй дээ гэж ингээд явж явахаас л өөр юм бол яг уу мишидэ гэж өөр юм бол мэдэхгүй. Гэвч нөгөө тав байсан учраас болвол хэн ойрцсон даа мэл тосолж байсан гэж. Тийм учраас тэр митийн одоо тэгээ дамрын дээр чи явсаар явсаар гол бараг л нэг 8-ны 1 нь болж хөрдөг шүү дээ. Дамрын дээр чи хасаад байдаг гэсэн. Дамрын чава дээр болвол ер нь хасаал байгаа шүү дээ. Сүүлд нь нөгөө нэг сайн нөхрийн нэг цанд байдаг шүү дээ. Сайн нөхрийн цандуудыг тавиад тэгээ одоо цөөн цагт бол ийм сайн нөхөр байхгүй байсан учраас энэний 8-ны 1 нь байхтал болно гэв. Тэгээд яг энэ ламын цанд бол яг тэрэлтэй адилхан ингээд ламын чавада та наар харах юм бол нэлээ их багсагдсан байгаа шүү дээ тийм ээ. Тэгтээ зэрэг бол бас их багсагдсан учраас зарим нэгэн хүмүүс бол бас тэр одоо үений садгийн цанд руу бас орчих боломжтой болчих жоохоо. А түүнээс чинь өрдөх нь одоо 10 юм уу одоо энэ 5 байх л юм бол тэгээд өнөөдөр бол одоо энэ 5-тай хүн тун хавруулна шүү тэр нь бол. На ганц нэг одоо 70 өвч тэргуут усуд байлаа гэхэд тэр нь бол гэдэнд олдохгүй бол таар шүү дээ. Тэгээд тэр нь одоо энэ буйны садан чи яа байна яах вэ бол холно шүү дээ. За тэр адилын одоо бэлэг чанар бүрэн гүйцэд нь бол цагийн эрэхээр олдоход бэрхтээ болохно ч гэж. Богдламын үйдэл юм байсан байх шүү дээ. Тийм ээ олдоход бэрхтээ болохно ч. За голны яах вэ хөхтэй зэрэг ерөөсөө товчтой яах вэ хөхтэй зэрэг гемийн хувь нь их байх юм болоо тэр хүний битгий шүтгэж. За гем эрдэм хоёр нь тэнцүү байх юм бол бас битгий шүтгэж. Эрдэм нь гемээсээ илүү тийм ээ. Нэг жоохон гемтэй ч гэсэн л яг нь тэрнээсээ арай олон илүү эрдэмтэй тийм л хүн байх юм бол яг нь шүтэх хэрэгтэй гэж ингэж зарлагсан гэж. За тэр мэт нэг гитлэхийг бүтээхийн одоо лам нь гэж. Тийм ээ. Одоо яг чинь лам л яг ламжийн заваа юм гэдэг гоос тийм ээ. Ламааны данжийн думан заваа юм биш гэж гоос тийм ээ. Шин буйны садан өөрөө ламжийн заваа юм уу? Буйны садан шүтэх нь ламжийн заваа юм уу? Гэт нэг хамгийн ихэд би нэг асуусан байна тийм ээ. Тэгвэл зэрэг бол энэ нэгээр харах юм бол дээр намдал төвийн ламааны гэж байгаа шээ. Лам чинь өөрөө данжийн дүмэн заваа юм биш гэж чинь аштийн хэргийн одоо ёзоор мөн учраас гэдэг чинь ламжийн заваа юм гэсэн үг бас тийм ээ. Лам бол ламжийн заваа юм болов. Тэгвэл ламжийн заваа чинь арангийн жүд байх уу? Өөрөөс нь тусна байх уу гэдэг зэрэг. Тэр багш бол арангийн жүд байна гэж ойлж болохгүй шээ. Багш миний үндсэнд байгаа гэж хэлчихдэг бол багш нь тусна байгаа гэдэг тийм. Тэгтээ зэрэг чинь ламжийн заваа нь яг уу нунаас тустай юм уу тэргээд арангийн жидээс тустай байх уу яах вэ гэсэн тийм юм ярьж болно л даа. Тэгээ энэ нь бол яах вэ? А ямар ч байсан тэгээ тэр мэт нэг гитлхийг бүтээх юм багш гэдэг чинь
аштин хэргийн одоо ёзоор үндэснэн мөн учраас багшиг шүтгэхийг хүсгч Нарбер гэж. Үнэхээр багшиг шүтгэхийг хүсгч Нарбер тэдгэрийг мэдчихүүлдэг юм. Саяын одоо 10 зүйлийг мэдчихүүлдэг. Тэгээд бэлэг чанар луга төгөлдөр багшиг үл яах вэ? Ирж хайхад бол шамтаж үлдэх ёстой юм а гэж. За мөн бас нэг олон шавьтай болохыг хүссэн тийм хүн байж болно шүү дээ, тийм ээ. Тэгвэл тэр хүн ч гэсэн өөрөө энэ цандуудыг бүгдэрийг нь мэдчихээд тэгээд эдгээр цандийг өөртөө төгөлдөр болгоход шамдараа гэж. Өөрийгөө ийм цандуудтай болгоорой гэдэг юм багш болох шүү. За Ниваныг. За ингээд эн чинь одоо Денжа гэвийн шинэн чинь цанд нь бол ингээд болчлаа, тийм ээ. Одоо Денжит Ломан цанд гэж. Ниваны 2 дугаарт нь Шивжаваад. За багштан бол бид нар шалгуур тавих нь шүү, тийм ээ. Та ийм 10 юм бүрдүүлсэн үгүй юу? А за яг 10 байхгүй маха танд энэ 5 байна уу юу гэх. Тэгээд нилээ. Айлээс бол та Эрдэнэ нилүү юм уу, Гэмн нилүү юм уу гэж одоо нилээ шүүхэн нь шүү дээ, тийм. Тэгэхээр одоо тэгвэл шав өөрөө ямар цандтай байх хэвчтэй, бас ямар хэмжүүртэй байх хэвчтэй, ямар шалгууртай байх хэвчтэй. Тэгээ тэр нэг лама авч яваад ир чинь болов лооны жүүний дагдуу я гэвийн шинэн дагварч аав л нэг тийм үг байдаг шүү, тийм ээ. 12 жилийн турш үений садан ажиглаж үлдээр 12 жил ажиглаж байгаа, тэгээд шав ороорой гэж гэсэн тийм их үг байдаг байхгүй. Тэгээд нэг лам төвдийн одоо төв нутгаас нэг лам жоохон захын нэг нутг руу багшаар залгдсан юм байл. Тэгээд залгадаа тэр нутгийн ном заагаа тэгээд ван чанан тавиад тэр нутгийн усууд ер нь одоо их шав ороод бараг л тэр нутгийн хүмүүс бүгдээрээ шав орчлоо. Нэг л хүн шав арахгүй яваад гэсэн юм байна. Тэгээд нэлээ удлаа гэнэ бараг 10 гаруй жил болчихлоо. Тэгээд 12 жил болцсон байсан юм байна л төлөв. Гэсэн нэг өдөр нөгөө хүн чи ирээд шав арах гэж байна. Чи чи яав ерөөсөө л одоо ихти олон жил ингээд шав арахгүй явж байгаа. Өнөөдөр юу болов гэсэн чимээ би таныг 12 жил ажиглалаа. Гэсэн та үнэхээр сайн лам юм байна. Тийм учраас өнөөдөр би тань шав арахаа ирлээ. Гэсэн ч өө тийм үү би ч шав ер анхаараагүй юм байна. Тэгвэл шавийг бас 12 жил ажиглах хэрэгтэй гэж байдаг юм. Одоо би шавыг 12 жил ажиглаадхын тэгээ дараа шав авъя гэсэн. Тэнийсээ Шивжаваалаа гэж. За 400-аас тийм ээ. Ариан Дэвин гэгэний ум Шивжаваа гэж байгаа шүү дээ. 400-аас. За сүрнэ гэж шударга орсон оюун төгөлдөр тусыг чухалчлагч. А сонсогчийн сав хэмээн намсан гэж. Өгүүлээчийн эрдэм а байдал бусдад үл урвн а сонсоочих ч бус гэсэн үг байна, тийм үү? Айх одоо их маань үг шүү, тийм үү? Тэгтээ зэрэг сүрнэ лоодн донирва гэж ийм гурван юмтай байх юм бол тэр хүн чинь бол нимбын чой нимбын бол нод болно аа гэж ингэж намсан гэж. Сав болно гэж. Тийм үү? Шүрн сүрнэ гэдэг нь шудар сүүр наваагийн шудар болсон. Лоодн дамба гэдэг нь оюун төгөлдөр. За хойно энэ гурван гуруула гарна л та, тийм үү? Дон нирва гэж. Тусыг чухалчлагч буюу одоо тэр номны хэргийг гаргахыг хүсдэг л гэсэн. Хэргийг хүсдэг. Ийм гурван юм бүрдэх юм бол нимбу нод буюу ном сонсохын сав болно. Жэжавар гэж хэмээн номлсон гэж. За тэгээд инхээр сав болцсон байх юм бол тэр хүн Маравау Яндан Намшанду Минжер гэж. Маравау Яндан Намшанду Минжер гэдгээ таслах юм байна, тийм үү? Номыг өгүүлээчийн одоо Яндан эрдэм нь нам шанду гэхлээр зэрэг байдал бусдад урахгүй гэж. Эрдэм нь яг эрдэм болж харагдана. Эрдэм нь гим болж харагдах. Зарим хүнд яг уу одоо эрдмийн гимтэд хардаг, тийм ээ. Гимийн эрдэнд хардаг гэдэг тийм юм байх нь шүү дээ. Одоо амьтны санаа бодол янз бүрийн болохоо зэрэг, тийм ээ. Нэг гимиг зарим хүн эн чинь сайн, тэр хүний одоо сайн чанарын шүү дээ гэдэг, нөгөөх нь муу чанарын шүү дээ гэдэг тийм байж болох нь шүү дээ, тийм ээ. Маравуун Яндан нам шанд минжер гэж. А нимбабулаан мин гэж. Сонсоочнт ч бас биш гэсэн бай, тийм ээ. Тэгэхээр за энэ хой талд нь энэ гараад байна. За хэмээн чой сүмдэн дамба шиг гэж. Гурван ном луга төгөлдөр нэг. Гурван ном гэдэг нь сүрнэ, лоодн, донирва гэж гурван юм байна шүү. Гурван ном луга төгөлдөр нэг. А сонсхийн савд өрнваад гэж болох ийгэд тэр гурав бүрдвэс гэж. За энэ гурав нь бүрдчих юм бол номыг өгүүлээч эрдэнд үзэгдэнэ. Гимт үзэгдэхгүй ээ гэж. Мобайл бас дурахгүй гэж эрдэн болж харагдана, гимт үзэгдэхгүй. За энэ бол амархан. За түүгэрч үл барам, тэр масад түүгэрч үл барам. Сонсоочийн эрдэм нугадч бодгаал түүн дор эрдэнд үзэгдэнэ. Гимт үзэгдэхгүй гэж зарлагсан бөгөөд гэж. За энэ юу гэсэн үг вэ, тийм ээ?
Түүгээр ч үл барам сонсоочийн эрдэм нугуудач бодгоол түүнд гэдэг нь хэнийг хэлж байна? За сонсоочийн эрдэм нь багшид бас эрдэм бол төвчгтэй гэмт үзэгдэхгүй гэсэн үг нэ. Гасаг дэлаа гэдэг нь бодгоол түүнд гэдэг нь сонсоочийн эрдэм нугууд нь ч бодгоол түүнд гэдэг нь сонсооч өөрийгөө хэлж байгаа мó айлс бол багшид хэлж байгаа мó. За ямар ч байсан сүрнэ лоотон донрова байх юм бол энэ гурван юм бүрдсэн байх юм бол ямар ч байсан номыг өгөөдөөч багшийн эрдэм болвол эрдэм болж харагданаа гэмт харагдахгүй гэжлээ тийм. За энэ бол ойлгомжтой тийм. Эрдэм нь эрдэмд жиг эрдэм нь эрдэм гэж харж чадна. Эрдэн гэм юм тарахгүй гэж. За түүгээр ч үл барам шавийн эрдэм нугуудыгч сонсоочийн эрдэм нугуудыгч яг уу бодгоол түүнд гэхдээ зэрэг сонсоочийн эрдэм ч гэсэн багштай бас эрдэм болж харагданаа гэв үү. Яг зарим нь ингэж тайлбарлалт гэн шүү. Бодгоо түүнд орохлоор багш түүнд ороон бас эрдэм болж үзэгдэнэ. Гэмт үзэгдэхгүй гэхдээ зэрэг. Тэгвэл энэ дээр бол бодгоол түүнд гэдгийг нь сонсооч нь өөртөө гэсэн. Сонсооч эрдэм нугуудач бодгоол түүнд уу сонсооч нь өөртөө эрдэмд үзэгдэнэ гэмт үзэгдэхгүй. Өөрийнхөө эрдмийг бас эрдэм гэж харахгүй юм байж болно шүү. Тийм ээ өөрийнхөө гимиг гим гэж үздэг хүн байгаа шүү. Тийм ээ. Тэгвэл зэрэг өөрийнхөө гимиг бол гим гэж үздэг бай. Гимээ зарим өөрийнхөө гимиг бол сайн юм гэж бодсон. Тийм ээ. А зарим өөрийнхөө сайн юм бас сайн юм гэж харддаг уу яндонго яндон тогондгоо жонго яндон тоглождаг энэ тийм усуд байгаа юм шүү дээ тийм жонго жон тогондгоо энэ тийм байгаа шүү. Тэгтээ зэрэг бол сүрнэ лоодон донрова байх юм бол багшийнхаа эрдмийг эрдэнэ тарахаар үл барам өөрийнхөө эрдмийг ч гэсэн бас эрдэнэ тарнаа гэмт од үзэхгүй ээ. Миний уурс үү. Ножийн цанид нам мацна гэдэг. За савын одоо бэлэг чанар нугууд нь эсвэрдвэс номыг өгүүлдэйч буйны садна ихэд огоот ариун бодовч чишнээ мундаг хүн байлаа ч гэсэн сонсоочийн гмийн ирэхээр гемтэнд одоо багтна гэж гемтэнд багтна тийм ээ номлоочийн гмийн ч гэсэн эргээд явах хөлтэр эрдэнд барьна гэж тайлбараас ард гэсэн байдаг юм аа гэж шивжавийн дэлгэл гавн даваад байгаа шивжавийн дэлгэл гэж тэрнээс бол дэлгсэн гэж за дэлээ сүвэр найвааны за түүн дор шодрог оршин гэдэг нь гэж сүвэр найваа буюу шодрог оршин гэдэг нь чоглон мэд баатай зүгийн унал байхгүй боيو гэж зүгийн унал байхгүй гэж. Зүгийн унал гэж одооныхоор бол туушрал гэсэн үг шүү дээ. Нэг юм хэд туушрал. Тэгээ нэг зүг рүү хэд унаа гэдэг чинь нэг юм руу хэд туушрал гэсэн үг шүү. Нэг юм руу хэд туушрцсан хүн бол шудрагаа чадахгүй шүү. Заавал нөгөө талаар нөгөө юмаар заавал энэний зөв заавал ийм л байх хэрэгтэй гэдэг. Заавал нэг тал руу нь туушраад аваад байх хэрэгтэй гэж. Тэгэхдээ зэрэг тийм нэг юм руу хэд туушрал байхгүй тийм байх хэрэгтэй гэж. Сүүр наваа гэдэг. Шудраг оршин гэдэг нь чоглон мэд ба дээ гэж. Шудраг оршин гэдэг нь чоглон мэд байгаа тайлбарсан шүү дээ. Түгийн унал байхгүй байх. За, дэв ядна хэрвээ тэр байваас түүгээр түүтгэрлэгдээд эрдмийн үл үзэх учраас сайтар номлолын утгыг үл олох бөгөөд ум нэм буулаа гэж. За, лон умаа нэм буу гэж лон дэгдэн жидийн ум нэм. Умаа нэм буулаа. Зүгд унснаар сэтгэл нь нэлсэн бэр амьрлангүй хизээч онч одо анах болохгүй гэж амьрлангүй хэзээш анах болохгүй гэж хэзээш тарв товлохгүй гэсэн үг шүү дээ тийм ээ хэмээн дарилгсан мэт болоо гэж. За чоглон гэдэг үг юу хэлээд байгаа юм бэ гэхдээ зэрэг чоглоны арангийн лугла чагваадан шанжийн лугла даваа уу гэж. За чоглон буюу зүгийн унал гэдэг нь өөрийн ёсондоо тачаасан хийгээд бусдын ёсонд бол уурсны хэлнэ гэж. Өөрийнхөө ёсондоо хэтэрхий тачаадсан энэ зөвгөр утсан бусдын юмыг бол юмд бол ууралцсан. Тийм учраас тэр хүн бол бусдад хичнээн сайн тал байлаач гэн тэрийг олж авахгүй. Тэндаваад ран жудлаа дагд дор гойсоо гэж. За тэр адил тэр нь өөрийн үндсэнд ажиглаад орхих хэрэгтэй болоо гэж. За тийм чохлон гэдэг юм миний үндсэнд байна уу юу гэдгийг ажиглаад хэрвээ байвал орхих хэрэгтэй шүү. Чохлон байвал буруу шүү л гэж. Одоо туушрал байх юм бол буруу шүү л гэж. Дээ замжи чогком юм наа. Тэр төдийгөр болох уу хэмээвэс шудраг орсон ч цөвөр найжаага шудраг орсон боловч сайтар номлол үнэнхүү мөр хийгээд лам яндаг гэдэг нь үнэнхүү мөр хийгээд саар номлол дарнан гэж хуурамч мөр хоёрыг хуурамч мөр аль эсвэл гомой мөр дарнан гэдэг чинь бол уг нь үгэн дээр ойлгомт мэт үзэгдэнэ гэсэн үг шүү дээ тийм мэт үзэгдэнэ гэж юу гэсэн үг хүн биш мөртлөө хүн мэт үзэгдэх. Жишээ нь манайхаа бол хүн биш мөртлөө хүн мэт харагддаг юм шиг. Тэгэхээр тэр бол хүн мөн байх нь биш байх нь хуурам. Тэрэн шиг л үнэхэрийн лам одоо
үнэхээр бурхан болгох зам мө юм уу биш тэгсэн мөртөө бурхан болгох зам мэт үзэгддэг мэт санагддаг ч юм уу тийм байж болно гэсэн тийм. Тэгэхээр тэрийг бол ам дарна гэж. Дарна гэдэг чинь ер нь гоомор хуурмаг гэсэн үг тийм ээ. Тэгэхээр зэрэг лам дарна гэдэг хуурамч мөр хоёрыг ялгадаг оюуны хүч үгүй аваас саванд бол үл болох учраас тэр хоёрыг ойлгохын оюун дууга төгөлдөр хэрэгтэй гэж. За тэгэхээр зэрэг үнхээр нь зөв юм уу буруу юм уу гэдэг зөв буруу ялгадаг тийм оюуны хүч байх хэрэгтэй байх. Тэгэхгүй бол хичнээн шудраг орсон байлаа ч гэсэн тийм яг уу заримдаа буруу юмыг бол яг зөвгээд ойлгоод явчих. Заримдаа зөв юмаа буруугээд ойлгочих ч юм уу тийм шиний байх. Тэгээ зөв буруу ялгадаг оюуны хүч байх хэрэгтэй. Дээний говь лоодон дамба шиг тэр хоёрыг ойлгохын оюун дууга төгөлтөр хэрэгтэй болоо гэж. За тэр хоёр төдийгөр болох уу хэмээс чавхам юм наа болох уу хэмээс тэр хоёр байлаач зургийн номыг сонсох мэт одоос саванд үл болох учраас тусыг чухалчлах их луга төгөлдөр хэрэгтэй болоо гэж. Тусыг чухалчлах их луга төгөлдөр хэрэгтэй болоо. За тэр хоёр дугаа тэр хоёр төдийгөр болох уу хэмээс тэр хоёр байлаач гэсэн. За шударга орсон. Тэгээд зөвхөрөө ялгадаг оюун төгөлдөр байлаач гэсэн. Яг хөөхдөө тэр гэрүүмөн чон юмдар гэж. Зургийн номыг сонсох мэт. Зурганд очиод ном яриад байвал тэр зураг бол тэр сонссон номыг чинь ойлгоод тэгээд тэрний дагуу хичээ зүтгээд тэр одоо бүтээл номд л бүтээлийг хийх нэтрэгч байх уу? Байхгүй шүү дээ. Тэ мэдэх тэрэн шиг гэж. Тэр адил отох юм болов саунд болохгүй учраас донор чимбүүд нь дан байгаасаа гэж ихэд одоо хэргийг чухалчилдаг дугаа төгөлдөр байхтай гэж. Үнэхээр тэр номыг одоо сонсоод тэгээд ингээд одоо бурхан болчих юмсан, хөл сэтгэлийг олчих юмсан, магад гарахын сэтгэлтэй болчих юмсан, уршлонгоос гарах юмсан тийм ээ нэг жамд үнэхээр энэ жамд одоо болох юмсан ч гэдэг юм уу. Тийм байх хэрэгтэй л гэж. За дэлбаад тайлбараас ном болон номыг өгүүлэгч төр бичрэг хийгээд сэтгэлэн тушаа хоёрыг нэмээ тав гэж зарлагсан. Зарим одоо тайлбарт бол шивжавийн одоо зарим тайлбарт орвол саяын 3 дээр нэмээд ном хийгээд номыг өгүүлэгч бичрэнгүү байх хэвээр. Дээрээс нь сэтгэлэн тушаах гэсэн энэ хоёрыг нэмээд ингээд тав болгож зарлагсан байдаг гэж. За дэдэрнаг тэр мэт болвоос ном дор тусыг ихэд чухалчлагч. А сонсхийн цаг сэтгэлэн сайтар тушаагч. Ном хийгээд номыг өгүүлдэгч төр ихэд их бишрэлийг агуулгач. А гемт номлолыг орхиод сайтар номлолыг барьдаг. А барих буюу дөрв болоо гэж. За ингээд нөгөө төрүүний тавыг ингээд нэгтгэх юм бол дөрв юм гэж. Шивууд юм. За дөрв тэдгээр түүний тийм ээ тэр дөрвийн гэсэн үг шивууд юм гэж. Дөрв дэйн ихтэй түүний буюу дөрв түүний буюу тэр дөрвийн зохилтгийн шалтгаан нь оюун дууга төгөлдөр мөн бөгөөд харьцлахын шалтгааныг орхиж байгаа нь шударга орших болоо гэж. Лоодон дамба гэдэг бол түнжин юм. А галжин гам бол орхих хэрэгтэй тийм ээ. Галжин нь бол чохлон байх нь шүү дээ. А галжин дорваа нь сүөр наваа юм аа гэж. Шударга орших юм юм аа гэж. Харьцлахын шалтгаан нь бол туйшрал юм. Харьцлахын шалтгааныг галжин дорваа буюу харьцлахын шалтгааныг орхих нь бол шударга оршиж байгаа юм аа. Шудраг орсон байх юм бол харьцахын шалтгаанаас хагдчих нь байна. Оюун дууга төгөлдөр байх юм бол зохилохын шалтгаан нь бүрдчих юм байна. Тэгээд дээрэс нь яг хөөхдөө ном хийгээд номын дорон бол тусыг ихэд чухалчилдаг. Сонсхийн цаг сэтгэлэн сайтар тушаадаг. Ном хийгээд номыг өгүүлэн штэ ихэд бишрэлийг агуулдаг. Тэгээд гемт номлыг нь орхиод сайтар номлыг нь барьдаг. Ийм дөрөв юм байх хэрэгтэй юм аа гэж. Багшвэр хөтлөж болох ном тэдгээр нугууд бүрдсэн эс бүрдснийг ажиглах дор бүлдсэн байваас баяслыг гислэг эс бүрдвэс чамаа цүнчтүү гэж та хойшхоос нааш гэдэг нь одоо их одоо удаж төдөлгүй гэсэн үг. Тэгээ чамаа цүнчтүү гэж хойшхоос нааш гэдэг нь ихэд удаж төдөлгүй бүрдүүлэхин шалтгаан шамд зүйл дээр ээ гэж. Маш хурдан гэсэн үг чамаа цүнчтүү. Чамаа цүнчтүү гэдэг чинь чамаа дээр бол цээ чамаа цүнчтүү гэсэн үг шүү дээ тийм ээ. Чамаа гэдэг нь бол хойд гэж байна тийм ээ. Юм нь хойд гэдэг. А хойд нас. Цүнчит дүүх нааш. Хойд наснаасаа нааш гэдэг нь ер нь энэ насандаа л гэсэн үг шүү. Энэ насандаа тэр гурыг бүрдүүлээрэй. Тэгэхээр ламын стэр өрөнгийн чой гэж байна шүү тийм ээ. Багшвар хөтөж болох. Энэ гурав юм уу? Адис үл энэ дөрөв ч юм уу тийм ээ.
Аль эсвэл сая 5 юм ярьсан. Энэ 5 ч юм уу бүрдсэн байх юм бол шав багшвэр их хөдөлгөөний замтыг хөтлөж болох. Тим юм. Одоо яг болох тийм юм бол таархна шүү дээ. Тэгэхээр энэ дөрвөн ном гэдэг чинь бол энэ дөрвөн ном хинт байвал тэр хүн одоо яг их хөдөлгөөний зам мөрд их хөдөлгөөний багшвэр их хөдөлгөөний зам мөрд хөтлөж болох тийм бодгол болж байна. Тийм учраас эдгээр дөрвөн номыг надад бүрдсэн байна уу бүрдээгүй байна уу гэдгийг ажиглах гэж. Хэрэв бүрдсэн байх юм бол баясгалан өслөө. За бүрдээгүй бол чимээ цүнчдүү хойд наснаас нааш буюу одоо өнөө маргаашын дотор нэн дарыг хүм бүрдүүлэхийн үг шалтгаан шамдаж үлдээрэй л гэж.